Зөвлөгөө мэдээлэл. Юу лээ? За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За зөвлөгөө мэдээллийн цаг эхэллээ. За өнөөдөр бид эрүүл мэндийн яамнаас явуулж байгаа зөвлөгөөнийхөө цагаар ковидын халдвар зүрх судасны өвчин гэсэн энэ сэдвээр зөвлөгөө одоо мэдээ өгөхөөр бэлдлээ. За ковид 19 цар тахлын үеийн зүрх судасны өвчний энэ оншилгоо ба менежментийн заавар гэдэг энэ одоо зааврыг Европын зүрхний холбооноос хамгийн сүлд шинжилээд 2020 оны 4 сарын 21-нд гаргасан. За энэ зааврыга бол зөвлөмжөө болохоор COVID-19-ийн цар тахлын голомтонд ажиллаж байгаа эмнэлгийн тусламж үзүүлэгч нарын туршлага ажиглалтанд тулгуурласан. За уг зөвлөмж нь Европын зүрхний нийгэмлэгийн албан ёсны удирдамжийн аль нэгэн хэсэгт бол багтаагүй зөвхөн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зарласан цар тахлын хугацаанд хүчинтэй гэж үзсэн байгаа. Тэгэхээр өнөөдрийн зөвлөмжийг бид нар энэ Европын зүрхний холбооноос гаргасан заавар дээр тулгуурлан явуулна. За уг заавар болохоор томоо зэрэг вирусийн халдварт өвчний үед зүрхний эмгэгийн нөхцөл байдлыг улам муутгаж тогтворгүй болгодог гэж бол үздэг. Ийм учраас COVID-19 өвчтний энэ 40% нь зүрх болон тархины судасны өвчин тохиосон нь болохоор COVID-19 өсөхийн нөлөө байж болох юм а гэж үзэж байгаа. Энэхүү өвчтнүүд нь хүндрэх, нас барах эрсдэл өндөртэй байжээ. За та бүхэн энэ судалгаанаас харахад бол COVID-19-оор эмнэлэг төвтэй эмчилүүлсэн 416 хүн дээр үзэхэд 82% нь зүрхний гэмтэл тохиосон. За үүн дотроосаа ялангуяа зүрхийг тэжээдэг титэм судас, за тархины судас, за зүрхний архаг дутагдлаар ингэж хүндрэх явдал нь бол их байжээ. Ялангуяа энийг бол зүрхний гэмтэл их гарч ирсэн. За энэ зүрхний гэмтэлтэй ялангуяа ийм тохиолдлуудын дийлэнх нь өмнө зүрх судасны өвчтэй байж. За тэгэхээр зүрхний гэмтэлтэй хүмүүс нас барх нь статистик магадтай өндөр байна. Жишээлбэл энд 416 хүнээс яг зүрхний гэмтэлтэй хүмүүсийн 82 хүний 42 нас орсон бол зүрхний гэмтэлгүй хүмүүсийн 15.4.5% нь нас орсон байна. Ингээд ихлээр зүрхний гэмтэлтэй тохиолдолд гэмтэлгүй хүмүүсээ илүү их нас ордог байна. Тэгвэл хэн илүү их эрсдэлтэй вэ? За COVID-19-оор нас баралт бол одоо харьцаар 1.4%. За ер нь жирийн улирлын томоогийн үед бол 0.1%. За ойрхон орнуудын одоо амьсгалын замын хам шинж гэж байдаг тэр мэрс тийм ээ 34%, SARS үед 10% нас оролттой байжээ. Ялангуяа насчхийн хэрээр нас оролт нэмэгдэж байна гэдэг судалгаа байна. За тав хэндээс харахад 50 хүртэлх наснд 1% байсан бол 60 наснд 3.6, 70 наснд 8%, 80 наснд 14.8% нас оролттой. Насчхийн хэрээр нас оролтын тохиолдлын тоо нэмэгдэж байна. Суур архаг эмгэггүй өвчтөнд бол 0.19% нас оролттой байгаа бол суур архаг эмгэгтэй тохиолдолд нас оролт өндөр гэж түүн хэлсэн. За үүн суур эмгэгтэй тохиолдлууд дотроос 10.5% нь бол зүрх судасны өвчин өөр. 7.3% нь чихрийн шижин, 6.3% нь уушигны ахрах бөгөлрөлт өвчин, 6% нь даралт ихсэл, 5.6% нь хавдар гэсэн ийм суур архаг өвчтэй хүмүүс байжээ. За ингээд бол ковидын одоо COVID-19 буюу коронавирусын зөвхөн вирусын шалтгаанд уушигны өрсөлдөлийг үүсгэж зогсохгүй зүрх судасны системд эхлэх нь нөлөө үзүүлж байна гэдэг нь тодорхой болсон. Энэ талаар ч гэсэн Дэлхийн эрүүл мэндийн байгууллага өөрийнхөө веб хуудсанда мэдээлсэн байгаа. За ямар зүрхний цочмог хүндрэлийг үүсгэж байна вэ? COVID-19-тэй холбоотой зүрхний хэм алдаж байна, зүрхний булчингийн өрсөл болж байна. Энийг бид эмнэлгийн хэлгээрээ миокардит гэж хэлдэг. За зүрхний цочмог гэмтэл болж байна. За COVID-19 бол зүрхний хүндрэлүүд яг өмнөх цар тахал үеихтэй адилхан байна. Мөн нас баралтанд хүрч байна гэдэг нь түрүүний тав баримтаас харагдсан. За амьсгалын анхдагч хам шинжээр хүндрэх гол эрсдлийн нэг нь суур зүрх судасны архаг өвчтэй байх явдал юм а гэж үзэж байгаа. Ийм учраас COVID-19-ийн хүнд өвчтнийг эмчлэхэд зүрхний хүндрэлийг эмчлэхэд зүрхний эмч нар туслахад бэлэн байдлаа хангах хэрэгтэй гэдэг зөвлөмж өгсөн. За мөн зүрхний ба эрчим тэмчилгээний багийнхан цусны эргэлтийг дэмжиж зүрхний эхогоор энэ зүрхний дутагдлыг цахилгаан бичиглэгээр зүрхний хэм алдагдал мөн зүрхний томрол зэргийг хянах хэрэгтэй гэдэг зөвлөмжийг өгч байгаа маа. За та бүхэн эндээс харахад яагаад амьсгалын замаар орсон вирус явж очиад зүрх судасны нөлөөлчтэй юм бэ? Яа шууд ба дам нөлөөтэй гэж үзэж байна. За эндээс та бүхэн харахад жоохон эмнэлгийн хэллэгээр бол би ярив. За энэ амьсгалын замаар орсон вирус маань энэ эвсийн гадаргуу дээр байгаа айнгээ тэнзийн хоригч фермент 2 гэж ядг юм. Ийм нэртэй уурэг юм. За энэ уурэгтэй энэ вирусийн одоо энэ түлхүүр нь таарж эсдэр яг ингэж түлхүүр үүдэн таарсан учраас эсрүү нэвчрээд орчиж байгаа. Ингээ эсрүү нэвчиж оронгуудаа зүрхэн дээр түрүүний энэ айнгийн тэнзийн хоёртойгоо холбоотой мөн
организм бүхэл бүтэн том өрөвслийн том урвуулын хариу урвал болоод зүрхэн дээр шууд даралтыг бууруулах, зүрхний цохилтын ток хэт олшруулах, эсвэл зүрхний цохилтын ток хэт цөөлөх, хэм алдах, зүрхний гинтийн нас урах ийм шууд нөлөөг үзүүлж байгаа. Нөгөө талаараа нөгөө архаг суурь өвчтэй хүмүүсийн өвчнийг нь хөдөлгөөд тогтургүй байдалд оруулах, нөгөө талаараа амьсгалын одоо энэ хүнд хам шинжийн эрсдэл болж өгч ингэж дан нөлөөг үзүүлж байгаа. Энийг ерөнхийд нь бацаад хэлэх юм бол вирус хүний биед нэвтрэн уушгиг гимтэн өрөвслийн урвалыг идэвхжүүлснээр хоёр замаар системийг зүрх сусны системийг ачаалж байна. Улмаар үйл ажиллагааг нь алдагдуулж байна. За үүнд болохоор өрөвсөн уушиг хүчил төрөгчийн баяжилтад мут болдог. За нөгөө талаараа вирус өрөвсөл өөрөө төрөүний хэлсэн энэ даралт бууруулах зүрхний хэм алдах үндэс болж байна. Зүрхний цохилтын тоо хит олширсан эсвэл хит өрснөөс бусад эрхтнүүдийн хүчил төрөгчээр хангах хандлага улам одоо буурдаг байна. За тэгвэл түрүүний яриад байгаа энэ аянга тэнзийн хувирч фермент ямар үр өгтэй юм бэ? Энэ өөрөө уушиг зүрх судас нарийн гэж бөөрөнд ялгардаг. За цусны даралт ихсэх. За зүрхний цусан хангамж хомсдох дутагдах хүмүүс ишми гэж ярьдаг тэр өвчнийг мөн зүрхний дутагдал чихрийн шижин зэрэг олон эмгийг үүсэх механизм оролцдог систем багтдаг юм уурэг юм а. Тэгэхээр энэ бол ялгарснараа үндсэндээ зүрхний судсуудыг ерөнхийдөө агшаадаг эндотел гэдэг одоо организмын идэд байж энэ ялгаруулж үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр судсыг агшааснаар төрөүний үүргүүдийг гүйцэтгэх нь мөн даралт ихсэл зүрхний одоо зогсонгочлын дутагдал энэ судас хатурах гэсэн энэ эмгэгүүд үед идэвхжилтэй ажилдаг учраас үнийг бууруулах хэрэгтэй, нөлөөг арилгах хэрэгтэй гэж зөвлөдөг байх нэ. За 8 том судалгааны мета-анализ хийхдээ 46,000 энд харагдсан 248 өвчтнийг хамруулсан. Ингээ хамруулхад 21% нь бол ковидын шинж тэмдэг халуурсан, 67% нь ханиалгасан, 51% нь сүлдсэн, за 30% нь амьсгалахад түвхтэй байсан гэсэн юм зөвөр илэрсэн дээр хамгийн их тархсан зүрх судасны суурь өвчин нь болохоор даралт ихсэлт байлаа. За дараа нь чихрийн шижин, тэгээ бусад зүрх судасны өвчин байжээ. Тэгэхээр одоо гол гарч байгаа асуултууд бол даралт ихсэж байгаа хүмүүс бид нар энэ эмээ үргэлжлүүлж уух юм уу гэдэг асуулт. Ялангуяа саяны вирусын нэвтрч ордог энэ үүд болсон аанга тэнзэн хөргөж фермент гэдэг зүйлийг саатуулдаг. За түн дээр нөлөөлдөг тэрний системийн юмнуудад нөлөөлдөг юмуд даралтыг бол бууруулдаг юм а. Тэгэхээр тийм юм ууж байгаа хүмүүс би даралтаа нэг юм өргөжлүүлж уух уу гэдэг асуудал дэлхийн нийтэд бол гараад байгаа. За энэ нь болохоор сайн муу гэсэн одоо болон болохгүй гэсэн ийм эрдэмтдийн маргааны хооронд явж энэ олон судалгааны ажлуудыг бол хийсэн байгаа. За энэний үр дүнд тавхан судалгаанаас товчхан харуулхад жишээлбэл хүнд зэрэгтэй гэж онцлогдсон тэгээ саяны системийн аанга тэнзийн хөвөрч фермент саатуулдагч одоо энэ аанга тэнзийн рецепторыг саатуулдагч гэдэг иймийг ууж байсан энэ өвчтнөөс цөөхөн нас урсан байна. Цөөхчнөөс нас ураггүй нь харин эмнэлэг тэмдэгтийн дунд энэ иймийн бүлэгт бас ийм ууж байгаа хүмүүсийн бүлэгт вирусын хүндрэл бага байсан гэсэн ийм нэг судалгааны ажил байна. За нөгөө талаараа энэ бүлгийн эмнүүд нь өрөвслийн эсрэг хариу урвалыг багасгаж байна. Мөн эмэлтэр дархлааны тогтолцоонд эерэг нөлөөгч юм үзүүлдэг байж болох юма гэсэн ийм судлаачдын бас судалгааны дүгнэлт байгаа юм аа. За тэгээд одоо ерөөсөө энэ RAS гэд энэ тэгэд энэ бүлгийн одоо эмийг даралт бууруулах эмийг тэг уух нь зөв юм уу? Энэ эм чинь туслах юм уу? Гимтэх юм уу? Гэсэн ийм асуудал байр суурийг өнөөдөр эрдэмтэд тавиад эцтэй бол энэ уудаг эмээ үргэлжлүүлж уух уу гэхэд даралт бууруулах эхний игнэний нэмнүүд бол прилин бүлэг, прендоприл, рамиприл, эналаприл манай ард нар гэд мэдэн нөгөө инап гэж уудаг тийм ээ. За нөгөө тал дээр прендоприл, пренеса гэж уудаг. За нөгөө сартаны бүлгийн эмнүүд валз, новалсартан, лазартан, лариста гэдэр гэж уудаг шүү дээ телмасартан гэд. Энэ нэмнүүдээ үргэлжлүүлээд угаарай гэсэн зөвлөмжийг одоогор л өгөөд байна. За зэрэгний гэмтэлтэй хүмүүсийг бас нас барах статистик махт өндөр байна гэдэгт нь түрүүний зам нь болохоор организм тэр чигээр өөрө том өрөвслийн одоо шуур гурвал явагдаж байгаа дотор өрөвслийн нэгэн бодис болсон цитокин дэндүү хэмжээтэйгээр ялгарч шуурганы хэмжээнд хүрснээрээ энэ нас баралтыг нэмэгдүүлж байгаа юм биш үсттэй гэдэг. Тэгээ энэ дээр бол энэ цитокиний энэ зүйл маань бол судсыг гэмтээдэг. Ингээд судсыг гэмтээснээр ишми буюу зүрхний цусан хангамжийг дутагдлалд хүргэдэг. Ялангуяа титэм суд зүрхийг тижээдэг титэм судасны товрооны өрөвсөл идэвчэж товруу урагд задраад ингэснээс болж зүрхний ишми шигдээс үүсдэг.
За эндээс та хүн харж байна. Суцны хан дээр үүссэн тов руу за энэ маань ингээ саних хэлснээр задраад, цус алдаад, ингээ бүрэн бөглөрхөөрө ингээ шигдээс болоод бид хүндэрч насрах хэвшлиг үүсгэж байгаа маа. За энэ үед тэр суд сатурлын эсрэг стацин гэсэн юм юм уух уу гэдэг асуулт байгаа. Тэгэхээр энэ дээр бол ковидын халдвараас үүссэн зүрхний цочмог гэмтэл мөн суд сатурлын гаралтай зүрхний өвчин мөн өндөр эрсдэлтэй очихны шижингүүд унаа гэдэг зөвлөгөөг өгч байна. За ингээд ковидын үед артер гэдэг судасны тийм ээ артерийн судасны хүндрэл титэм судасны цочмог хам шинжээр за венийн бүлэнгийн хүндрэл буюу венийн тромбэмболи зүрхний булчингийн үрвсэл зүрхний дутагдал үүсч байна. За тэгээд за мөн ковидын 19-ийн өвөрмөц эмчилгээний явцад хавсарсан эмгийн эмин эмчилгээний явцад эмээс хамаарсан хэм алдагдлаас гарч байна гэж үзэж байгаа. Ийм учраас орон нутгийн төвшөнд өвчний тархалтын онцлогоос хамаарад эрүүл мэндийн тусламж үйлчилгээгээ дахин хуваарлаад яаралтай тусламжиндаа энэ титэм судасны урсгалыг эргэн сэргээх эмчилгээг бол багтаанаа гэсэн юм зөвлөмжийг өгч байна. За ингээд зүрх судасны өвчтөй хүмүүст ковид-19-с урсан сэргийлэхэд ямар зүйлсийг анхаарах вэ? За мэдээж нөгөө бид бүхний өгж байгаа зөвлөмжүүд бол байгаа. Өвчсөн хүнтэй айл болохоор харьцахгүй байх, хэн нэгнтэй харьцахдаа 2 метрийн зайгаа барих, гараа савандаж бүлээн усаар хөөсрүүлж угаах, хань ялгаж найт болохдаа цаас амны алчуураар таглах, тохоор руугаа дотортол руугаа хань ялгаж найт байх, нүд хамар амандаа гараа өргөхгүй байх, нөгөө хаалганы хонх бариул жолооны хүрд гэрлийн унтрааг ур зэрэг явал халдваргүйжүүлэх, цэвэрлэх, айл болох гэрээ, гэртээ байх, гэрээсээ ажиллах тийм ээ. Хэрэв халуур бол амьсгалын замын бүх уушигний үрслэлийн шинж илрүүл өргө гэр хорионд тусгаарлах зарим орн тусгаарлалтанд орохдоор мэрэгжлийн байгууллагаас зөвлөгөө авах гэсэн ийм зөвлөвдмийг өгч байгаа. Зүрхний өвчний улмаас амны хаалт зүүхэд хөөхтэй амьсгалахад хүндрэлтэй байвал битгий зүгээрээ шаардлагатай хугацаанд богино хугацаан зүгээрээ гэж хэлж байгаа. Ялангуяа олон нийтийн газараар явахтаа. За дархлаагаа дэмжих зорилгоор витамин нэмэлт хижээлийг эмийн сангаас авч хэрглэж байснаас хоолоороо авах нь илүү үр дүнтэй шүү. За витамин нэмэлт хижээлийг эмчийн завраар уух хэрэгтэй. Ягаад гэвэл зарим нь энэ зүрхний эмтэй харилцсан сөрөг нөлөөнд бол ордогоо гэж бол үздэг юм а. За ингээд бас бид нарт энэ хэм алдагдaltaй хүмүүс дээр заавал эмчтэй хэлээрэй. Ялангуяа энэ кут интервал урт гэд байж байгаа. Энэ эм нь бол ялангуяа зарим вирусын эсрэг юм өгч холрхийн хумхайн ретровирусын эсрэг юм ууж байгаа хүмүүс энэ интервалыг урт тасдаг учраас хэм алдагдал хүндрэл үүсэх аюултай байдаг. Ийм учраас бид нар ууж байгаа эмүүдээ зүрх судасны өвчнө уйдуулж байгаа эмүүдээ заавал эмчтэй жагсааж бичээд мэдэгдэрэй гэж бол зөвлөж байгаа. Гол нь чухал эмнүүдэд таслахгүй тулд заавал мэдэгдэх хэрэгтэй. Ягаад гэвэл ууж байгаа эмүүдийн хоорондын харилцан үйлчлэл нөлөөг эмч өөрөө тооцож танд гаж нөлөөг тогтоон эмийг зөвлөх болно. За ингээд тодорхой зүйл бол эмийг зогсоох эсвэл өөрчлөх нь нөхцөл байдлыг улам дордуулах аюултай. Иймээс зүрхний даралт артерийн даралт зүрхний дутагдлыг хямнах эмүүдийг за мөн эдгээр нь зүрхний шигдээс тархины харуултаас бол сэргийлэх юм а хүндрэхээс сэргийлэх юм а эмчийн зөвлөгөөгөөр хийсэн альваа үйлдэл таныг хүндрэлд учруулах болно. За хэрвээ доорх шинж тэмдэг илрүүл Монгол улсад бид нар 119 болон 103 дугаарт илтгээрээ цээжээр өвдөх зүрх дийлсэх амьсгал давчдах сулрах гэсэн сулдах гэсэн ийм шинж тэмдгүүд ковидын халдвартай хэрэг хавсарсан байвал мөн сิจгтэй байвал тийм э сิจгтэй тохиолдол. За нүүр ам мурих гар сулрах ярих төвхтэй болох юм бол 119 103 дугаарлуу та хүн залхаж хандаарай. За ингээд анхаарал төвсөлт баярлаа. За дараагийн зөвлөмжийн цагаараа эргэн уулзцгаая.